Тэгэхээр сэргээгт хэрчим хүчний 7 аж ахуй нэгж байгаа. Тэрнийхэн зөвшөөрлөө өгсөн цаашаа өгөх боломжгүй гэж байгаа. Тэгсэн мөртөө тэр компаниуд нь 10 хэдэн жил ерөөсөө хадаас чадаагүй гэж өөрөө 50 сайд хэлсэн байгаа. Тэднийг яагаад ингэж зөвшөөрлийг хаахгүй байгаа юм бэ? Дараа дараагийнхан ажил хий гэж байгаа тэр компаниуд нь яагаад өгөхгүй байгаа? Дээрээс нь хизээч жишээ нь хөдөөний тэр ховдын хүн хизээч тэр сэргээгт хэрчим хүчний одоо хэрэгжилж үзээгүй. Тэгсэн мөртлөө тэрний төлбөрийг төлдөг. Тэгсэн тэрний харин эздүүд нь Швейцар тийш хараад ард түмний одоо ингээд нуруунд дээр жаргаад ингээд байж идэг. Ийм тогтолцооноос хизээ болох юм бэ гэдэг ийм асуудал гэсэн. За чойжлсрын сайд тодруулж хариулт өгье. Нэмэлт хариулт өгье. Бүрдэр гишүүний асуултанд нэмэлт хариулъя. Бүрдэр гишүүн 2006 онд анх сэргээгт эрчим хүчний тухай хууль батлагдсан юм байна л. Тэр үеэс хойш 1 кВц эрчим хүчийг наран дээр бол 15-аас 19 центр, салхин дээр 9.5 центр нийлүүлээд явж исэн. Нийтдээ өнгөрсөн цаг хугацаанд 2019 оны хүртэл 38 тусгай зөвшөөрөл сэргээгт эрчим хүчний нар салхин дээр олгогдсон байдаг. Энээс яг одоо төвийн эрчим хүчний сүлжээнд залгаатай байгаа 6 нарны станц, 3 салхин станц байгаа. Үүнээс гадна тухайн үед энэ 2019 оны сэргээгт эрчим хүчний хуулийн өөрчлөлтөөс өмнө авчихсан байсны 38 зөвшөөрлөөс яг намайг эрчим хүчний сайд 2022 оны 8 сард очиход 8 ширхэг нарны станц, 3 ширхэг салхины станц нийтдээ 11 тусгай зөвшөөрлөд одоо хүчин төгөлдөр байсан. Эдгээр би дахин давтан хэлье 1 кВц эрчим хүчийг 15 центээс 19 центр гэрээ нийлүүлэхээр ийм гэрээнүүд хийгдсэн. Нэмж минут өгье. Нийтдээ манай эрчим хүчний салбарын 9%-ийг эрчим хүчний нийлүүлчихэд төлбөрийнх нь бол 27%-ийг авч байгаа. Сэргээгт эрчим хүчний салбарын ашиг манай эрчим хүчний салбарын алдагдaltaй тэнцэж байгаа ийм нөхцөл байдал байгаа нь үнэ. Тэгэхээр энэ эдгээр аж ахуй нэгжүүдийг бол цаг хугацаанд ажил эхлэегүй болохоор нь эрчим хүчний яам, эрчим хүчний зохицуулах хороноос тусгай зөвшөөрлийг нь цуслуул гарах хэмжээг тасралтгүй авч ирсэн. Гэсэн хэдий боловч шүүхээр одоо энэ асуудлыг дахин сэргээ гэдэг ийм ганц нэг шийдвэрүүд сүүлийн үед гарч байгаа ийм төвөгтэй асуудал байгаа нь үнэ. Одоо 15 цент гэдэг чинь 600 гаруй төгрөгөөр 1 кВц эрчим хүчийг нийлүүлнэ гэхэл ийм л хүндрэлтэй яваад байгаа учраас янз бүрийн байдлаар энэ сэргээгт эрчим хүчний тусгай зөвшөөрөл авчихсан байсан улсууд маань ил далд янз бүрийн явуулдаг нь үнэн. Над дээр бол манай салбар дээр бол тодорхой хэмжээний дарамт сошиал болон хэвлэлийн ийм дарамтууд байна.